Монгол Улсын их сургуулийн дэргэдэх гарааны Монгрин Такара компанийн танилцуулга. Монгрин Такара хязгаарлагдмал хариуцлагатай компани 2020 онд үүсгэн байгуулагдсан Монгол Улсын их сургуулийн дэргэдэх гарааны компани юм. Манай компани нь дотоодын хэд хэдэн байгууллагуудтай хамтран ажиллахаас гадна гадаадын их дээд сургуулиудтай мөн хамтран ажилладаг. Манай компанийн эрхэм зорилго нь Монгол орны биологийн нөөцийг ашиглан байгалийн гаралтай эм болон биологийн идэвхтэй бүтээгдэхүүний ирээдүйн хөгжлийг тодорхойлогч, шинийг санаачлагч, тэргүүлэгч байгууллага байж хэрэглэгчдэд хамгийн чанартай шинжлэх ухаанч мэдлэг шингэсэн шилдэг бүтээгдэхүүн үйлчилгээг хүргэгч байна. Хамтрагч байгууллагууд: Нахиа эмийн үйлдвэр, халдвар судлалын үндэсний төв, мал эмнэлгийн хүрээлэн, нийслэлийн шүд эрүүл нүүрний төв, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн нүүр ам судлалын сургууль, Япон улсын Тохо их сургууль, Япон улсын Тохоку анагаах ухаан эм зүйн их сургууль.